хүний цэвэр үндний усны их усүр гол мөрний одоо их хөрөлтийн эсгүүд дээр одоо үйл ажиллагаа явуулж байсан шүү дээ. Тэгээ бид нэр 2009 онд урт нэртэй гэж нэрлэгддэг энэ хуулийг баталж энэ гол мөрний ихийг одоо бохирлж байгаа. Хорт бодис ашиглаж байгаа. Энэ уул уурхайн үйл ажиллагаанд бол хязгаарлал тавьсан. Маш их эсэргүүцэлтэй, маш их хөтөлгөлд доромжлон явж ирсэн гэдгийг мэдж байгаа. За цаашлах юм бол одоо аюултай хог хаягдлууд байна. Ашигласан батарей байна. Одоо Prius машины энэ хоцломл хибрид энэ машинуудын одоо зай хураагуур. За ингээд цаашаа ярих юм бол одоо олон энэ хөрс агаар усыг бохирдуулж байгаа ийм хүчин зүйлүүд байх юм а. Энэ дээр одоо тодорхой судалгаа хийсэн ийм зүйлүүд байна уу? За цаашлах юм бол хуванцар цав суулгахтай холбоотой хэрэглээ. Энэ аюулгүй хэрэглээтэй холбоотой та нар маань үзэж харж байгаа юм байна уу? За цаашлах юм бол энэ хөдөө аж ахуй газар тариалан мал аж ахуйд газар тариалан гэхэд одоо химийн бордоо ашигладаг мал аж ахуйд одоо тарилга, туулга, вакцин энэ эм мэдлэмлээс хүсүүлээд анхаарал татах ийм асуудлууд байна. Тэгээ та нар маань энэ органик хууль гэдэг энэ одоо гадна үг энэ чамхирхлаар одоо асуудал хандаж байна уу? Энэ Монгол нэр томьёогоор одоо орох болцоо байгаагүй юм уу? Тухайлах юм бол одоо байгалийн цэвэр бүтээгдэхүүнч гэдэг юм уу? Энэ талаас нь анхаарч үзсэн ийм зүйлүүд байх уугүй юу гэж. За нөгөө талынх нь нэг асуух гэдэг байгаа зүйл бол энэ гаднаас орж ирж байгаа үр энэ үрээр одоо үрэл тариалсан газар тариалгын хүнсний ногоо үр тариа ийм зүйлүүд чинь одоо та бүхний хэлж байгаа энэ байгалийн цэвэр гаралтай цэвэр үтээгдэхүүн ангилд орох уу? За мал байна. Мал одоо гаднаас импортоор авч байгаа. Релиз мал. Гарал үүслийн хувьд цаашлах юм бол одоо үр байна. Хөврөл. Та зохиомжтой хэлтүүлэг хийж байгаа шүү дээ. Үүнтэй холбоотой одоо тодорхой зүйлүүдийг хэлж болох уу гэж. За хамгийн сүүлд асуух гээд байгаа нэг зүйл бол зөвхөн одоо хүнсний бүтээгдэхүүнээр хязгаарлалж байна уу? А ер нь одоо хүний хэрэглээний бүтээгдэхүүнийг одоо хамруулж оруулж байна уу? Энийг одоо бас тодорхой ангилж ялгаж байна уу? Тухайлах юм бол одоо ноос ноолуураас эхлээд арьс ширэн бүтээгдэхүүн. Энд чинь бол аимшигтай одоо тогтоогдоогүй ийм асуудлууд байж болно шүү дээ. Мод модон эдлэл байж болно. Гэх мэтлэнгээр анхаарсан ийм зүйлүүд байна уу? Өргөн хүрээнд авч үзсэн зүйл байна уу? За ундрын гүшүүн, чин бүтэн ундрын гүшүүн, үйл сургаачлагч асуултанд хариулъя. За Батэрсэн гүшүүн маш чухал асуулт хөндөж тавьж байна. Энэ хуулийн одоо гол зарчим нь бол энэ байгаль дэлхийн хөрс ус агаар ургамал амтан хүн амын оршин тогтнох эрүүл аюулгүй байдлыг хамгаалсан байх гэсэн одоо үндсэн гол зарчим байгаад байгаа. Тэгээ энэ хууль бол төрөө хийснээр нэгдүгээрт хүн амын эрүүл мэндтэй холбоотой, хоёрдугаарт энэ байгаль орчинтой холбоотой асуудал юм. Тэгээ органик үйлдвэрлэлийг ярихын тулд нэгдүгээрт хөрс эрүүл байжээж хүнс эрүүл байх юм байлээ. Тэгэхээр хөрсийг эрүүл байлгахын тулд одоо энэ хуулийн дагуу бол ер нь хөрсөө төрүүлж одоо 3 жил бэлтгэх янз бүрийн химийн хортой бодисын нөлөөнд автуулахгүй байлгах гэх мэтчлэн ингэж бэлтжиж дараа дараагийн үйлдвэрлэл нь одоо хөрс хүнсний бүтээгдэхүүнтэй холбоотой л тийм ингээд явагддаг юм байгаад байгаа. Тийм учраас одоо тухайн орон нутгууд органик бүс гэж бүсээ тогтоогоод тухайн бүстэй энэ органик хүнс бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг бол явуулнаа. За тэгээ энэ хууль нь бол өргөн хүрээнд авч үзэж байгаамаа зөвхөн хүнсний өмнөх одоо 2017 оноос хэрэгжсэн хууль нь органик хүнсний тухай хууль гэсэн бол одоо бид нар бүтээгдэхүүний тухай хууль гэд нэгэнт одоо органикаар өсөж үржүүлж байгаа мал аж ахуй байлаа гэхэд зөвхөн махс үг нь бид нар органик гэчээд арьс шир ноос нолуурын органик бишээ гэж үзэхээр манад эдийн засгийн хувьд хохирлттай болчихж байгаа. Тийм учраас дагалдаж гарч байгаа арьс шир ноос нолуурын бид нар бүгдийг нь органик гэдгээр баталгаажуулж олон улсад
2 орны баталгаажуулалттай хүлээн зөвшөөрснөөр органик гэдэг англиний доор илүү өндөр үнэтэйгээр экспортлох боломж нь бүрдэх учраас бид нар органик бүтээгдэхүүн гэж өргөн хүрээнд энэ асуудлыг оруулж ирж байгаа маа. Тэгээ энэ дээр одоо гоо сайхны бүтээгдэхүүн гэд одоо маш өргөн бүх төрлийн гэхдээ яг органикаар анханасаа ахуулаад хэрэглэгчийн гар дээр хүртэл бүх процесс нь органик энэ хүнсний үйлдвэрлэлийн зарчимд нийцчээж органик гэж хүлээн зөвшөөрөгдөж тэр шашхийг авч тэр нэрийн доор одоо борлуулагдах юм боломж нь бүрдэж байгаа маа. Тэгэхээр энэ дээр бас нөгөө малын вакцин, им тарай, туулга гэд эдгээр бүх хэрэглэж байгаа зүйлүүд нь органик л байж ч тухайн мал аж ахуйг болон тухайн малаас гарч байгаа бүтээгдэхүүнийг органик гэж хүлээн зөвшөөрөх юм байлээ. Тэгээд манай энэ хуулийн дагуу манай улсын одоо энэ органик гэж баталгаажуулж байгаа энэ процессыг гадаад улсын одоо органик гэж баталгаажуулж байгаа процесстой хоёулангийн холбож харилцан хүлээн зөвшөөрөх ажлыг бас хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамд одоо энэ ажлыг бид нар даалгаж байгаа энэ хуулийн дагуу ингэсний дагуу органик гэдэг нэрийн доор манай малчид илүү өндөр өртөгтэйгээр маха, арьс ширээ, нос нолуураа борлуулах. За цаашлуул одоо эцсийн бүтээгдэхүүн говийн органик гэд нолуурын бүтээгдэхүүн одоо өнөөдөр яг одоо энэ хуулинд хамрагдаж чадахгүй байгаа. Ягаад гэвэл органик хүнс гэсэн байгаа болохоор бүтээгдэхүүн гэдэгт нь хамрагдаад экспортлох бүрэн боломж гарч байгаа. За энэ малын одоо үйлдвэрүүд болон одоо төмс хүнсний ногооч гэдэг юм уу буудааны үр үр одоо бас импортоор орж ирж байгаа. Энэ одоо импортоор орж ирж байгаа бүтээгдэхүүнүүд нь өөрсдөө бас яг органикаар бий болсон уугүй юу гэдгийг бас манай улс ч гэсэн энийг баталгаажуулж ийж органик гэж хүлээн зөвшөөрөх юм. Тэрнээс энэ бий болсон процесс нь органик биш гений өөрчлөлттэй байх юм бол органик гэж бид нар хүлээн зөвшөөрөхгүй энэ хуульд одоо хамрагдахгүй энэ хуулиар эдлэх хөнгөлтүүд болон одоо төрийн дэмжлэгүүдийг одоо эдлэх ямарч боломжгүй болно гэсэн үг. За манай ажлын хэсгээс бас нэмэлт. За 84. За улсын хурлын гишүүн Батэрхний асуултанд хариулъя. Үндэсний статистикийн хорооны мэдээгээр Монгол улсын энэ хохирол үзэж одоо дориотсон талбай хэмжээ сүүлийн 5 жилийн хугацаанд 2.8 сая гагаар буюу 45.7% нэмэгдсэн байна сүүлийн 5 жилийн хугацаанд. За мөн бэлчээрийн талбай олвол мөн нэмэгдэж нийт хохирол үзүүлсэн хохирол учирсан энэ талбай хэмжээ хөдөө аж ахуйн эдлбэр газрын талбай хэмжээ 6.3 сая гаад хүрсэн байна. Тэгэхээр органик хөдөө аж ахуйн үйлдвэрлэл бол эрдэмтдийн хийсэн 15 жилийн хугацаанд хийсэн судалгаагаар бол органик тариалт нь урт хугацаанд бол хүрсний үржил шим, за хүнсний ногооны ургацыг эрс сайжруулдаг. За тухайлбал одоо уламжлалт тариалттай харьцуулахад хүрсний ялцмаг, азот, фосфор, калий хэмжээ тус бүрдээ дахин нэмэгдсэн ийм одоо үзүүлэлт байна. За энэ дээр бол яг хав калий хэмжээ арай бага. За бусад бордооны шимт бодисын хэмжээ бол нэмэгдсэн байгаамаа. Тэгэхээр органик хөдөө аж ахуйн үйлдвэрлэл да ялангуяа газар тариалангийн үйлдвэрлэл бол урт хугацаанд манай хөдөө аж ахуйн эдлбэр газрын хүрсний чанарыг шалзруулах за улмаар байгаль орчны одоо энэ нөлөөг эрс сайжруулах боломжтой юм а гэж үзэж байна. За Бутманы Мөнгөн Батард нэг шин тодруулжсан үнэ юу вэ? Би хариултаа одоо их тодорхой авч чадахгүй л байна л да. Танамран судалгаа хийгээд одоо яг жил бол 6.3 саяга газар доройтсон гэж яриад байгаа. Энэ 6.3 саяга газар чинь одоо бохирдсон химийн хорт байдс байдаг юм уу? Ямар нэгэн байдлаар одоо бохирлогдсон тэр талбайд бол одоо байгалийн цэвэр гаралтай юм бүтээгдэхүүн үйлдвэр болцоогүй гэж ингэж одоо заагласан ялгаасан энэ зүйл байна уу? Энэ үйлдвэрлэл уулуурхаан үйл ажиллагаа энэ юмнуудыг одоо тодорхой зааглаад энэ бүс нутагт нь бол энэ явагдана. Яг энэс өөр газарт нь бол одоо ийм үйл ажиллагаануудыг явуулна гэсэн юм би та бүхэн энэ хуулиар зохицуулаасаа. Тэгээ хүмүүсүүдийн хэрэглээвэн шүү дээ. Химийн хорт байдас, аюултай хог хаягдал одоо жишээлх юм бол энэ хуулийн зохицуулалтаар чинь тэр одоо миний хэлээд байгаа
хөвгрэд машины зай хураагаараа цөхлөөд энгийн хэрэглээний батарей ийм иймийг одоо авдаг энийг нь одоо энэ батарей аккумуляторын хаягдал тэгээ тэрийн дахин босруулж байгаа стандартын шаардлага хөрс ус бохирдуулж байгаа маш том юм нь л болоод байгаа шүү дээ тийм ээ энэ үеийн их анхаар шалмаар юм байна. За энэ хин за 87 тодорхой хариул гэдэг шүү дээ 6.3 сая баг яг юугаар бохирдсан гэж таньсагддаг. Дараа нь олж хариулъя. За энэ нөгөө сая батэрдэн гişүний асуултанд хариулъя. Химийн одоо хорд бодис аюултай зай аврагур гэх мэтлэн энэ одоо химийн гаралтай бодисын бодис түүний үлдэгдэл сав баглаа бодлын хаягдлыг бол хог хаягдлын тухай болон химийн хорд болон аюултай бодисын тухай хуулиар зохицуулж байгаа. Энэ хууль заасны дагуу бол ийм тусгаалсан цэгдэр энэ одоо чиглэлийн зүйлийг хэрэгэлсэн бол хэрэглэгч нь хүлээлгэж өгөөд тэгээд тэрийгэ бүртгэж оруулдаг ийм одоо үүрэгтэй байгаа. Органик бол харин энэний эсрэг эдгээр зүйлийг бол одоо үйлдвэрлэлдээ болон үйл ажиллагаанда хэрэглэхийг бол хоригдсан байгаа. Түүнээс гадна GMO тэгээ цацрагийн одоо бохирдлого байх гэсэн ийм шаардлагуудыг тавьж байгаа. Эргээд нөгөө байгаль орчин дээлтэй, хүний эрүүл мэнд, мал амьтны эрүүл мэнд дээлтэй, хөрсөндөө дээлтэй, бэлчээртэй дээлтэй ийм одоо мал аж ахуйн болон газар тариалангийн үйлдвэрлэл эрхлэхийг бол дэмжсэн ийм хувь. За, өдөрний зөвхөн шүү.